Монгол Улсын консерваторийн оюутан би. Улс орны Улсын консерваторийн оюутан би. Улс орныхоо урлаг соёлын ширгэшгүй хундар болсон 100 дамжсан түүхтэй эрдмийн уурхайгаас ардынхаа уламжлалт ёс заншил өв соёлыг дээдлэн авч төрмөл авьяас сонгосон мэргэжлээ тэтгэн хөгжүүлэхээр батлан тангараглая. Батлан тангараглая. Батлан тангараглая. Батлан тангараглая. Хүмүүн төрөлхтний оюун билгийн охин манлай болсон сонгодог урлагийн дундаршгүй их далайн шимээс хүртэж сод эрдэмт мэргэн багш нарынхаа заасныг шамдан сурахаа батлан тангараглая. Батлан тангараглая. Батлан тангараглая. Эрен цагийнхаа эргэлтийг манлайлах эрдэм боловсролтой, хүмүүнлэг энэрэнгүй үзэлтэй, шинэ шударга ёс зүйтэй, өв тэгш хүмүүжилтэй, хөөдлөн дэвжих мөрөөдөлтэй иргэн болж эгэл бие ариун гэрээ тэгшлэн зассан. Өндөр мэргэжил, бүтээлч сэтгэлгээтэй мэргэжилтэн болж их Монгол орныхоо урагшлах хөгжилд хувь нэмрээ оруулан ард түмнээ соён гэгээрүүлэх үйлсэд манлайлж эрхэм зорилгодоо хүрнэ гэдгээ батлан тангараглая. Батлан тангараглая. Батлан тангараглая. Та бүхэндээ амжилт хүсье. Монгол орныхоо нэрийг таван төв дөрвөн далай даяар дуурсхан Монголын урлагийн ертөнцөд од бэлэн гялалзахын өлзий тэмбэрлэлтэй ерөөлийг өргөн дэвшүүлье.